Та сабскрайб дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Зохиолч Томас Майнрид. Дэлхийн сонгодог зохиол. Хурлиз бүсгүй. Юс дүгээр хэсэг. 52 дугаар бүлэг. Браун ба хувь нийлүүлэгчд банк. Брауни банк Канел гудамжинд байдгийма. Хутагт Луи 8-ны захаас Руи Конти юм уу эсвэл Руи Ройолаар дамжин Канел гудамжинд хүрч болно. Америкчууд хутагт Чарльзийн гудамжаар зугаалах дуртай шиг Франц Корелууд Руи Ройолаар цэнгэн зугаацах дуртай ажи. Нэг бол Франц эсвэл Англи нэртэй гудамж холилдсан байгаа нь таны гайхлыг төрүүлэх биз. Үүний учир гэвэл Шинэ Орлеан бол Франц, Америк маягийн хоёр өөр хотоос бүрдсэн тун ховор, өвөрмөц сонин хот юм аа. Гурван хот нийлсэн гэж хэлсэн ч хэлсдэхгүй. Энд нөгөө хоёроосоо Тесондо маягийн Испаний хорол байдаг бөгөөд гудамжны нэг өнцөгт Сале буюу Испанаар гудамж Сала де Каса Калво, Кала де Обиспо гэх буюу Каселво гудамж, Обиспо гудамж гэх зэргээр бичснийг харж болно. Хотын түүхийн онцлог нь энэ өвөрмөц байдлыг тайлбарлана. 18-р зууны ихээр Францчууд энэ хотыг колоничилж байсан. 1717 онд Шинэ Орлеоны шавыг тавьжээ. Франц улс 1762 он хүртэл Лузианаг эзэмшиж байгаад Испанд алдаж 1798 онд буюу бараг 50 жилийн дараа эргүүлэн авчээ. Түүнээс 5 жилийн хойно 1803 онд Наполеон 1.5 сая доллараар Америкийн засгийн газарт худалдсан нь Жонотон ахад ихэл хожоотой. Харин Наполеонд баахан хохиролтой наймаа болсон мэт харагдаж байна. Эдсийн бүлэгт Наполеон алдсангүй байжээ. Шинэ Орлеон нь Франц улсын мэдэлд төдийл удахгүй эрт орой хизээ нэгэн цагт энхүү хавирган саран хот дээр Америкийн далбаа намирна гэдгийг алсын бодолтой хашир Корсикер тааварлсан байж. Наполеон тийхүү найр тавьсны ачаар Америк нэг дайнаас харин Франц шившигт ялагдлаас аврагдсан байна. Шинэ Орлеоны хүмүүсийн онцлогч бас тийхүү нэгээс нөгөө эзний гар дамжин байсантай холбоотой. Гурван үндэстний өвөрмөц шинэ гудамж байшин барилга, хүмүүсийн нүүр царай, зан төрх, заншил, хувайс, хувь чанарт ч харагдана. Эндхийн уран барилгад илэрсэн шиг үндэстний урлагийн хийц маяг хаанч тийм хурц томроо үзэгдэхгүй. Америкийн хороололд нүүрэн талд нь тэр чигтээ хэдэн игнээ цонх яраж, шилтөл болон гялалтсан олон давхар өндөр өндөр байшин сүндэрлэх ба Англи Америкийн барилгын гол шинж болсон Гөнгөн Хэнцэр, Бат Бих, Айтөх хос олжээ. Харин Франц барилгын онцлог бол ногоон өнгийн сэрүүн асартай, хаалх шиг онгодог том том цонхтой, цонхондоо нимгэн шаа хөшиг унжуулсан тод өнгийн дан модон байшин байдаг. Шинэ Орлеоны олон гудамжинд буй Мавритан хийцийн үсэр том чулуун байшин дүнсгэр сүрлэг Испан барилгын онцлогийг бэлхнээ харуулна. Тэдгээрийн дунд цогчин дугна Испан барилгын хосгүй бүтээл болон сүндэрлэн. Хожим хойно хотын Испан, Франц иргэд Англи Америкийн ухуулгад орж шүүгдэд авддгаа автаж уустгаа ууссан цагт ч энэ сүм сүндэрлсээр байх болно доо. Америкийн хэсгэн голын эхүүд Ариу Мари, Адислал химээ нэрийдсэн газар байна. Голдуу Криол, Франц, Испанчууд суудаг Хуучин хот химээгч Францын хорооллоос Канел гудамжаар тусгаарлагджээ. Нэлээд хэдэн жилийн өмнө Франц Америкчууд бараг тэнцүү тоотой байв. Гэтэл одоо Саксончууд элд болчирч, бусад үндэстнээ маш хурдан уусгах хандлагатай болжээ. Залхуу хойр Креолууд овжин ажилсаг Америкчуудад аяндаа байраа тавьж өгсөөр хагаад өөрөөр хэлбэл Шинэ Орлеон Америкчж эхэлжээ. Энэ явцад яруу найраг, уран зургийн сайхан чанар хохирно гэж нэлон үзэлтнүүд айлдаж магадгүй боловч хөгжил дэвшил, соёл иргэншил хожих юм. Шинэ Орлеон одоо Тесондо хоёр хотод хуваагдана. Хоёул өөр өөрийн худалдааны захтай.
тус тусын хотын захиргаа, албан байгууллагатай, тус бүрдээ 6 цанглын газартай. Тэдгээрний хөл хөдөлгөөнтэй гэж баруун өмнөд нутгийн нийслэл болсон энэ хот зүү ёсоор бахархаж болно. Хотын хоёр хороололд тус тусын театр, бүжиг цэнгээний газар, зочид буудал, гуанз, кафе бий. Үнэн дээр хүн хитгэн алхаад л шал өмнөө ертөнцид орно гэсэн үг. Канал гудамжаар хөндлөн гарна гэдэг бол Бродвейгээс булвард орохдоо чанар нэг билээ. Хоёр хорооллынхны эрхэлдэг ажилч асар их ялгаатай юм. Америкчууд бол хүний амь зуулгын чухал хэрэгцээт бараг хөдөлтдөг. Эд иш ууш, даву, тамих, түлээ түлш, элдв янзын түүхий бүтээгдэхүүний том том дэлгүүр байна. Гэтэл нарийн ширийн зүйлс сүлжмэл, хөвөө имжээр, үнтэй гоёл чимэглэл, хувцас хунар, торох сатин гэд ер урлын бүх ийл төрлийн юмс Парисын урчуудаас чадвар хийцийг нь өвлөн авсан кориолуудын уран гараар дамжих бүлгөө. Францын хороололд бас дарсны баян худалдаачид бас бий. Тэд Бордо, Шарц, Дарс гадаадаас авчирч зараад сүрхий хөлчжээ. Яагад гэвэл Миссисипи мөрний хөвөнө Кларет Шарцнаас илбэг юм үгүй билээ. Төөхийн турш хоёр үндэстний өрсөлдөөн ер намцсангүй иржээ. Эршүүд жирэг Кентик өчүүд найлынхаа Францчуудыг оошоодоггүй байхад харин Францчууд ялангуяа хуучин Креолийн сурвалжтнууд умардын гэр барлгуудыг ихэмсгээр үл тоомсорлоо. Тэм учраас тэдний хооронд хэрүүл маргаан тасардаггүй ажээ. Шенорлионыг эрүүл тулалдааны хот гэж нэрлэж болно. Иймэрхүү хэрэгт Креол хүн зориг зүрх чадвараараа өрөөс нь огт дутуугүй анамаан өрсөлдөгч гэдгийг Кентукки хүн ойлгодог байна. Өдөд төдий эрүүл тулалдаан хийсээр зард гарсан олон Креол хүнийг би мэддэгэ. Бүх тулалдааны тал буюу талаас илүү хувь нь голдуу дуурын дуучин юм уу, бүжигчний амжилт үгүй бол алдаанаас болж гардаг. Багтнаадам хурлис нарын бүжиг цингэн нь дарсанд халж цус нь хөөрсөн эрчүүдийн хэрүүл зодооны байнгын газар билээ. Шенорлионы амьдралыг элдв адал явдал үггүйгээр дүрслэх аргагүй. Шенорлион шиг сонин хачин явдлаар дүүрэн хот дэлхийд ховор биз. Браун ба ховь нийлүүлэгчд банкны зүг алхаж явахдаа би ийм юм бодохтай мантай байлаа. Харин тэс ондоо бодол толгойд эргэлдэж зүрх амаар гарах шахан яаран яаран алхаж байв. Нилээд зайтай газар тул толгойд 9 шидийн таавар төрж элдвийг бодож явлаа. Захиа. Мөнгөний чек хоёр ирчихсэн бол дорн мөнгөө сольж аваад амраг бүсгүйгээ боолчлоос чөлөөлөх зоригтой хүрэлцгүйц бэлтээ болно. Ирээгүй бол яах вэ? Браун мөнгө зээлдүүлэх болов уу? Өөрөөсөө ийн асуугаад яах ийх бол химээн сэтгэл зовлон эргэлзэн. Брауны өгөх хариу миний амь насыг шийдэх ялын тогтоолоос өөрцгүй мэт санагдж байна. Ямар боловч би Браунд ихээхэн найдаж байлаа. Элексэг нэмцэглэл дүүрэн байдаг Джон Буулийн царай барааж эхэл нухацтайгаар татгалзаж болох юм гэж би ердөсөөлөөгүй юм. Тэр үед хамгийн гол нь би зээлсэн мөнгөө эртөөрөө заавал эргүүлж төлөх учраас Браун мөнгө зээлдүүлэхээс хэрхэвч дургуйцахгүй хэмээн итгэж байсан юм аа. Саяын хөрөнгөтэй баян эрд надад 500 фунт стерлинг зээлдүүлэхэд хотоохгүй юм байгаа бицтэй. Санаа зовлтгүй. Зээлдүүлж л таарна. Мөнгө хүлэгчийн босхийг алхахдаа миний би ийхүү хэрэг бүтэн химээн горьцсоор урамтай байва. Харин тэднийхээс урам хугарч сэтгэл гонсайсан гартл. Миний захиа бас л ирээгүй. Браун мөнгө зээлдүүлэхээс татгалцав. Наймачин хүний бэртгэгчин санаа хүйтэн элдэг харьцааны нарийн ширээнийг ухаарахгүй даанч гинэн балчир байж тий. Тэр банкны эзэнт миний амин чухал хэрэг ямар хамаатай юм. Миний ариун чин санаа Брауны хувьд юу юм бэ? Хамаг учраа уудлан ирсэн ч ялгаагүй л дээ. Бас тэгж хүйтнээр мушилсан татгалсан биз. Миний амь нас шалтгаалах байгаад гуйсан ч мөн л ялгаагүй хараа өгөндөө. Браунтай ярилцсанаа энд тодорхой өгүүлэх хэрэг юм. Товчхон яриа болсон юм. Захиа хараахан ирээгүй байна хэмээн найрсаг нэмсэглэн хэлсэн. Мөн зээлдүүлээч гэж гуйсанд төдийл ёсорхолгүй төс тас хариу өгсөн бэлээ. Найрсаг өгөөмөр мишээлнэ. Брауны улаа бутарсан царайнаас арчсан мэт арилаад ийм ёс байхгүй тэгж болохгүй гэв. Тэгээд өөр үг хэлэлцэн гэж ярилтгүй нэлт болсон юм. Би арай өөрөөр учирлан гуйх ёстой байсан байх л да. Мөнгө яагаад хэрэгтэй болсныг би Браунд итгэмжлэн учирлачч магадгүй байсан боловч царайг нь хараад хулчийсэн юм. Яриагүй нь сайн болсон байхаа. Миний нандин нууцыг сонсоод доог тоху хийх байсан биз.
Тэгээд хотоор нэг тарааж хүмүүс цай ууж суух зураа амны зугаа болгон шоолж дайжигнах байсан болов уу? Товчхон хэлэхэд надад захиа ирээгүй. Браун мөнгө зээлдүүлэхээс татгалцсан юм аа. Гор найдвараа ардаа орхиж сэтгэлдээ урамгүй ганцрал тээсээр зочд буудлын зүг яаран буцлаа. Таны сонсох сувг өгүүлж байна. 53 дугаар бүлэг Юженд Отвилл. Тэр оройчонго би Аврора гэрч хайсаар цагийг барав. Гэвч сургийг нь ч гаргаж чадсангүй. Тэр ч байтугай ходод ирсэн эсхийг нь мэдсэнгүй. Бусад боолын түр орогноч буй газруудаар явж хайлаа. Хаанчлаг Аврора ходод ирээгүй эсвэл өөр газар байгаа хэрэг. Аврора харсан хүн чалга боолчууд Авророгийн тухай юу ч мэдэхгүй байна. Халуун бүгчм тоостой гудамжаар хөндлөн гулт харайлгсаар тамир барагдж гоор тасарсан миний бие зочд буудалд эргэж ирлээ. Өнөөрэ хүн ирнэ. Юженд Отвилл ирнэ. Нөгөө онгоцон дээр танилцсан залуу ийм нэртэй юм аа. Миний бие тэр залуу хөвүүнийг хачин их сонирхож байв. Хэдхэн үг сольсон атлаа надад онцгой их итгэл төрүүлсэн билээ. Надад элегтэй байгаагаа нэгэнт ойлгуулсан бас хорвоогийн ирээн бараан амьдралыг гадралдаг бололтой гэж би үнэлсэн юм аа. Хэдийгээр цэл залуу хөвөн боловч цаанаа л нэг нууцлаг хүч эзэмшчээ гэдэг бодол надад өөрийн ирэхгүй төрөөд байлаа. Ямар ч атугай надад туслах юм шиг санагдаад байна. Ийм залуухан атлаа амьдралын нарийн ширээнийг гадарлаж нүд тайлсанд нь гайхах зүйл огт үгүй. Америкчууд ялангуяа шинэ орлооных нь нас бий эрт гүйцэтгэн элбэг тохиолдол юм. 15 настай кориол хөвөн хэдийн эр хүн болсон байдаг ажээ. Дээ Отвилл бараг миний үеийн хүн бөгөөд эртний их сургуулийн дөрвөн хананы дунд насныхаа тэн хагасыг барсан надаас хавгүй их юм үзэж нүд тайлсныг нь би илгээрэ мэдээд их л тааламжтай байна. Тэр залуу надад тусалж чаднач тусланч гэдгийг би зөнгөөр ойлгож байна. Хэрхэн туслах вэ гэж та асуух биз. Надад мөнгө зээлдүүлэх үү? Тэгэж чадахгүй бизээ. Дээ Отвиллд их мөнгө байхгүй. Байлаач гэсэн надад хэрэгтэй хэмжээний мөнгөнд хүрхээргүй өчүүхэн баг мөнгөтэй л. Гэрийнх нь хайгийг асуухад надад хариулсан үгнээс нь үүдэд би ийхүү бодсон юм. Хөрөнгөхгүй. Тэрч бүхэл гэр оронгүй хүн юм гэж бодмоор өнгөр хариулсан билээ. Ажлаасаа халагдсан албан хаагч юм уу эсвэл даржин зураач болов уу гэж би таамагласан. Зэгсэн баян чинэлэг хувцсан байвч Миссисипи мөрний онгоцоор зорчин яваа хүмүүсийн хөрөнгө чинээг өмсөж зүүснээр нь дүгнэх аргагүй байдаг. Иймэрхүү зүйл бодогцсоор атал надад тусалж чадна гэдэг гоор тасрахгүй байгаа жигт. Тэм ч учраас тэр залууд сэтгэлээ итгэн нээж хайр сэтгэлийнхээ нууцыг уй ганцрлынхаа шалтгааныг уудлан ярихаар шийдсэн юм. Бас өөр нэг зүйл намайг тийхүү шитгэд түлхсэн байхалт. Уй гунигт гүнээ автсан түүний бие дотн илгэсэг үг хүний сэтгэлийг амраан тайдгаруулдгийг мэддэг байж таарна. Нөхөр ёсны халамж зөвөрийг мартагнуулж дотор онгойлгодог. Анд нөхрийн зөвлгөө шарахыг ангаах гүглээс өөрцгүй билээ. Би сэтгэлийн шаналгаагаа уттал дотроо хадгалж ил гарган уудалж ярихсан химээ тарчилсаар өдий хүрлээ. Даанч дандаа таньж мэдэхгүй хүмүүс байхад хэнд итгэж зовлонгоо хинтээ хуваалцах байдэ. Цайлган Ригард эмчит хүртэл итгэн ярьж зүрхлээгүй. Авророгоос гадна хөөрхий Юженэл ганцаараа миний нууцыг мэднэ. Ер нь энэ тухай огт дуулаагүй байсан ч дээр байж тээ. Одоо энэ залуу хөвөн Юженд нэр нь хүртэл адилхан хачна. Би одоо сэтгэлээ нээж зовлонгоо хуваалцахаар санаа шулуд. Тэгвэл жаахан дотор уужирч сэтгэл хөнгөрөх болов уу? Би шүн болохыг тисэн ядан хүлээж байваа. Өнөөшөр нэр нь гэж амласан шүү дээ. Би байн байн цаг харна. Яаралгүйхэн савлах цагийн дүүжин өөд эг дүүцэн хялам хийж тэсвэр алдан алдан хүлээж байл. Юшин Дотвиллч амандаа хүрч сайн нэгэрлээ. Төвний цээлхэн дуу сонстоод төдөлгүй өөрөө ороод ирв. Тэрхэн агшин залуугийн уйдхор гуниг шингэсэн нэг хүнтэй маш адилхан цонхгор царай гараад би дахиад л дав хин гайхав. Миний өрөө хавчиг бүхчин байв. Зун хараахан дуусаагүй болохоор гадаа халуун байлаа. Би гадуур жаахан алхацгай гэлээ. Сарны саруулд салхинд алхлан чөлөөтэй ярьж хөөрөлдөж болно. Тийм явахдаа би шин таньлаа тамхиар дайсанд
татдаггүй гэж хэлээд авсангүй. Кориолууд бараг толгой дарааллан архаг тамхичин юмсан. Мөн хачна. Хэмээн би дотроо баахан гайхлаа. Шин танилын маань бас нэг өвөрмөц зан байх. Бид хоёр Руи Роялаар өгсөж канал гудамж руу иргэн намг руу зүглэв. Тэгээд Руйдэ Рампацыг огтолж төдөлгүй хотоос гарлаа. Хэдэн барилга харагдсан нь байшин биш. Ямар боловч хүн суудаг орон сууц биш ажээ. Дээр нь загалмай хатгсан тоо томшгүй олон шовгор, нурсан багна, сарны гэрэлд цайрах цагаан гантаг гөшөө. Тэргүүт нь бидний өмнө талигачтын хот байгаа гэлтгэн. Дээр бол ядуусыг үхсэн хойн нь шалбагт живүүлж, баячуудыг ядуусаас төдийл дээрдэх юмгүй халуун илсэнд жигэндэг шинэ орлионы алдарт оршуулгын газар ажээ. Хашааны хаалга нээлттэйгээд цаанаал нэг сүрлэг дүнсгэр байдал нь намайг даллан дуудна. Южен де Отвил татгалцсангүй болохоор бид хоёр дотогш орлоо. Бид хоёр булшны хавтан баримл, том жижиг хөшөө, бяцхан сүм, цамхаг, багна, цав цагаан гантгаар цэлбэрлэн хийсэн чулуун авсан. Бунхан шинхэн булш, нилээд эртний одоо ч хайрлаж сангалзан арчилж буй гэрчилсэн, гундаагүй цэцэг тавьсан булшны хоорондор сүлжин явсаар, урт урт мөчрөн гоник төрүүлэм навсай, унжсан Вавилоны уд модны доор хөвдөр хужигдсан нэгэн нэмгэн хавтан дээр сууц гава. Таны сонсох сувг өгүүлж байна. 54 дүгээр бүлэг. Өрөвдөн харуусав. Замдаа бид хоёр онгоцон дээр мөрийтэй тоглосныг минь. Шинэ Орлеоны анчтын тухай, сартай саруулхын шөнийн тухай гэд Элдви Кенеггүй тайван ярилцсан явлаа. Оршуулгын газрын хаалгаар орж нэмгэн хавтан дээр суусны дараач би толгойд туфт эргэлдэх бодлынхоо талаар нэг ч үг цохойлгосонгүй. Одоо л илэн далангуй ярих цаг ирж хагас цагийн дараа гэхэд Южент Отвил миний дурлалын түүхийг мэдсэн байваа. Би шинэ Орлеоноос анх гарснаас эхлээд ховмаад тохиолдсон явдлыг хүртэл бүгдийг нэг нэгэнгүй тоочлоо. Банкны эзэн Браунтай уулзсан. Өнөөдөр Авророг үр дүнгүй дэмэйл ирж хайснаа бас дэлгэрэнгүй ярав. Южен Дотвил миний үгийг огт таслалгүй чих тавин сонсож байв. Харин нэг л удаа. Юженд үннийг учирснаа. Тэр яриа маань хэрхэн гонигтай дууссныг өгүүлэх үед л тасалдсан юм. Тэр хэсгийг онцгойг сонирхож үнэндээ бол маш их хэмзэглэж байгаа бололтой. Хэд хэдэн удаа гүнээ сүур салтахад нь би яриагаа өөрийн ирэхгүй тасалж, царай өөд нь хартал нүд дүүрэн нулимс, цээлэгнэн буйн сарны гэрэлд үзэгдлээ. Танихгүй хүний зовлонд ингэтэл эмзэглдэг юутай сайхан сэтгэл вэ? Хэмээн би дотор багтав. Хөөрхи Южени, өрөвдөхгүй байна уу? Гэж залуу анд маань буфтан асуулаа. Өрөвдөхөр барах уу? Эрхмээ. Би түүнийг хичнээн их өрөвдөж байгааг та төсөөлөхгүй л дээ. Тэр явдлыг би энэ насандаа мартахгүй. Тэр бүсгүйд чадлынхаа хэрээр тусалж нөхөрлөл халамжаа харамгүй зориулах юмсан. Гагцхүү хайр сэтгэл гихч зоргоор залж хүчирдэггүй зүйл юм байна шүү дээ. Эрхэм Отвиле, би тэр буянтай бүсгүйг үнэн голоосо маш их өрөвдөж байна. Эвээ хөөрхи, өөрийн мэдлгүй тийм зовлон дунгаж эмзэг сэтгэлийг нь шархтуулснаа яаж ийгэд цайруулах юмсан? Гэвч тэр золгүй хайрыг яванда мартагнах бизээ. Цагийн ирэхэр. Өө, мартахгүй, мартахгүй. Хэмээн Отвил гинэт бачимдан дуу алдсанд би ихэд гайхлаа. Эрхмээ, та яагаад тэгэж бодож байна вэ? Яагаад ээ? Би хэдийгээр залуу хүн боловч надад иймэрхүү явдал, ийм заяагүй хайр учирсан юм. Хөөрхи Южени, сэтгэлийн шарх анихтаа бэрхтээ. Мартахгүй биз. Насан турштаа мартахгүй дээ. Би үнэхээр өрөвдөх юм. Та тэр бүсгүйг олж уулзаад наад үгээ хэлээч. Яах юм бэ? Гэж ийм зөвлөгөө өгсөнд нь би гайхан асууцвал. Таны ингэж өрөвдөж байгааг мэдвэл жаахан тайтгарч магадгүй шүү дээ. Хаанастаа, харин ч бүр дэмий юм болно биз. Эрхмээ, та андуурч байна. Талаар өнгөрсөн ч хайрыг нь ойлгож өрөвдөх юм бол зовлон хөнгөрдөг. Харин ихэнцгээр үл оошоож нунжиггүй тавлах юм бол зүрхийг нь хутгаар сийчснээс юуны ялгаа байх вэ?
өрөвдөж хүндэтгэх нь гэдэг бол бүтэлгүй хайрын шархыг анхаахгүй гэл юм. Та миний үгэнд итгэ. Үнэхээр тэгнэ гэдгийг би мэдж байна. Яг л тэгэн шүү. Би мэдж байна. Сүүлчийн хоёр өгүүлбэрийг дэндүү их доглон хэлсэн нь эхэл хачирхалтай санагдаж билээ. Онсох шиг хөвөө юм аа. Ийм ойн зөөлөн сэтгэлтэй. Тэгээд бас ийм хэрсэн ухаалаг байх гэж. Хэмээн шаг ширэн бодов. Би одоо бүхнийг нэвтрхи мэддэг бурхан тэнгэртэй ярилцсан буй мэт бодогдож байна. Хэлсэн үг нь санаанд багтамгүй. Хүмүүсийн үзэлтэд огт нийцсэнгүй мэд санагдсан боловч хожим түүний үнэн зөвд би итгэсэн юм аа. Өрөвдөж харамссана хэлбэл тайтгарна гэж мэдсэн бол би Юженег ирж олоод химээтэл дэ отфил миний үгийг таслан. Хожим амжих байлгүй дээ. Харин одоо танд маш давчуу ажил бий шүү дээ. Та хурлиз бүсгүйг худалдаж авах санаатай байна уу? Гэлээ. Өнөө өглөө тэгж шийтсэн. Ээ чавс. Одоо даанч гордлог алга. Сачи хүрхгүй юмт. Нөгөө ловерчин танд хэдийхэр мөнгө үлдээсэн бэ? 100 гаруйхан. Хм. Энч баг байна да. Таны дүрсэлж ярьснаар үзэхэд бүсгүй чинь 10 дахин их үнэт хүрх бий. Нэрэ ямар заяагүй юм бэ? Миний хитвч танихаас нэмгэн байдаг. Надад 100 ч хүрхгүй доллар байна. Ёстой баларсан юм. Дэотвил хоёр гараараа толгоогоо түшин нэг хэсэг чимээгүй суусан нь гүн бодолд дарагдав бололтой. Яраа хөөрөнөөс нь үзвэл намайг үнэн голоос өрөвдөж надад туслах арга чарга хайж байгаад би эргэлдсэнгүй. Тэгснэ гинэт надад дуулдах үйц чангар. Эцсийн бүлэгт тэр бүсгүй амжихгүй бол бичиг баримт олдохгүй бол сүрэн шүү дээ. Ээ мөнч горьгүй осолтой юм да. Эсвэл болсон ч дээр юм уу? Хэмээ надад дуулдах үйц буфтанхад нь би эрхмээ. Та хэнийг яриад байна вэ? Гэж асуув. Аа уучлаарай. Би нэг ажлын тухай бодоод л. Эрхмээ хоёул абууцъя да. Ийм дүнсгэр булш бунхан дунд жихүүдэс хүрчихлээ. Дотроо нууцлан хадгалж явсан бодлоо санамсаргүй ил хилчгсэндээ эвгүйцэж зовсон бололтой. Төвний үг миний гайхлыг төрүүлсэн боловч бэ элдвийг шалгааж зүрхэлсэнгүй. Аийг нь дагаж босвоо. Миний горь тасарлаа. Надад тусалж дөнгөхгүй нэлтэж. Тэгтэл найдвар үнэндээ хумсын харын чинээ гордлог төрүүлсэн нэгэн бодол харван орж ирсэнд дэ отвилд даруй мэдэгдэв. Одоо надад 100 гаруй доллар байна. Авророг авахад энхэд сохор зоосноос өөрцгүй. Хэрэг болохгүй. Мөрийтө тоглож энэ хэдийг нэмэх гээд үздэг юм билүү. Пэ. Дэмэл байх та. Та түрүүч их шиг алтан биз. Эрхмэ. Ямиг яаж мэдэх вэ? Алдачч магадгүй. Хож иччч магадгүй. Ялга алга. Онгоцон дээрх шиг хашруутаа тоглох хэрэггүй. Шин Орлеонд хүний хорхой гозгнуулсан мөрийтө тоглоомын газар захаас аван зам арник байна. Фаро, Лото, Шо, Рулет гэдэл 9 шидийн тоглоом бий. Аль нэгээр нь тоглилт. Нэг шо хайж, нэг хүзэр эргүүлээд л хазаа үзнэ. Хожсон ч, алдсан ч надад огт ялгаагүй. Та юу гэж бодож байна? Таны зөвөө. Таны лаз мэднэ. Хожим магадгүй гэж гордож болох юм. Та алдлаа гэд маргаашийн ажил өөрчлөгдөхгүй. Харин хожвол. Тэмээ тийм. Би хожвол. Тэгвэл цаг алдаад яхав. Орой болж байна. Мөрийтө тогломын газрууд өдий донгоочсон. Эд уларчсан байгаа. Нэг газар олж очицгой. Та надтай зүг явах уу? Баярлаа Отвил. Их баярлаа. Бид хоёр оршуулгын газраас яран гарч хотод буцлаа. Тэгээд хутагт луйын гудамжнаа эргэж очив. Зэрэгэлдээ Шин Орлеоны мөрийтө тогломын үүр байдгийг би мэддэг юм аа. Тэм газрыг олж чадах юмгүй. Харин тэр цагт темирхүү газрыг нууж хаах нь шаардлага байсангүй. Хотын ууган оршин суугчдаас өвлсөн кориолуудын мөрийтө тоглоом хорхойтн шундаг чанар бүх ийл давхаргыг нийтд нь хамарсан. Дэндүү их газар авсан учраас дарж хавчих бодлого тусыг ис олдог байж. Америкийн хорооллын захиргаанаас энэ зохисгүй үзэгдлийг таслан зогсоох талаар нэлээд хідэн алхам хийсэн боловч тэдний гаргасан хууль дүрм Канел гудамжны Франц хорооллын хэсэгт хүчингүй. Бас кориолууд тис өмнө үзэл бодол баримтлагддаг. Ондоо заавар мөрддөг аж. Францын хороололд мөрийтө тоглоомыг овайгүй гэмт хэрэг гэж үздэггүй. Харин ч зориулалтын байр байшинд хэн хүнгүй дураараа ордог юм. Рой Конти,
хутагт луу юм уу? Руй Борбоноор алхвал дасаагүй хүний нүдэнд этгээд үзэгдэх боловч нэгдүгээр хотын гудамжаар олонтаа өгсөж уруудах ажил бүхий хүн бол зэрвэс хараад л ойлгох үйц Фаро, Грапс, Лото, Рулет гих зэргийн үгдээр бичсэн том том олон алтлаг гэрэл чийдэн нүдэнд тусна. Бид хоёр шуурхаа алхсаар нэг байшингийн өмнө ирсэн бөгөөд гэрэлт самбар нь Фаро тоглох газар болохыг илтгэх ажээ. Миний би ихний таарлцсан тоглоомын газарт өчөөхөнж тэнглэлцэлгүй орсонд Отвилч дагаж оров. Өргөн шатаар өгсөөр талбар дээр гарахад сахал хууз болсон нэгэн эр биднийг тосож авбаа. Тэнд орох хөлс нэхэх нь гэж бодсон боловч энд өрчээ. Үн хөлсгүй ордог юмсан ч. Биднээс зэвсэг хурааж сүулт харахтаа зэвсгээ эргүүлж авах пив өгөх гэж биднийг зогсоосон байлаа. Өдөд өдөд гар бууны бариул ангийн хутаг Чинжаалын иш тэргүүтэн үүдний өрөөний буланд буй тавиур маягийн шүүгэний олон нүднээс цухих нь бид хоёроос өмнө зэгсэн олон хүний зэвсгийг хураасныг харуулна. Зургийн үзэсгэлэн музейд орохдоо шүхэр таяг зэргийг ховцсны үлгүүрт өгдөгтэй адил ажээ. Тоглож суугаад цус урсгах нь цөөнгүй тула. Тийм зохисгүй явдлаа сэргийлэх нь чухал гэдэгт эргэлзэх юмгүй. Бэ хоёр гарбуу Дэ Отвил нэг жижиг мөнгөн Чинжаал хураалгав. Тэдгээрт нэг нэг шошогнаач, нэг ховийг нь бид хоёрт өгөөд дотогш танхимд орохыг зөвшөөрлөө. Таны сонсох сувг өгүүлж байна. 55 дугаар бүлэг. Тоглоом мөрийний тухай. Тоглоомд шунам дурладаг нь газар сайгүй нийтлэг ажээ. Энэ нь үндэстэн бүрийн дотор их баг ямар нэг хэмжээгээр дэлгэрсэн байдаг. Соёлтойч бай, бүд үлэгч бай, альва үндэстэн бүхэн вист, крибеж зэрэг тансаг тоглог байшинд тоглох, эсвэл азаа шудах, цөө хаях зэрэг хээр талд наадах тоглоомтой билээ. Ухамсарт англи орон ийм нүглээс ангиж ирсэн гэлцдэг. Гэтэл английн чалчаа жуулчин гадныханд бурууга нэлцадаг. Франц, Герман, Испанчуудыг мөрийтэй тоглоомд дэндүү шундаг хэмээн зэмлдэг. Гэтэл энэ бол бэлдүүчлэл булхай юм. Ухамсарт англи орнд миний мэдих ямар ч улсаас илүү ихээр мөрийтэй тоглодог. Зөвхөн Пикадилийн хавь орчмын хүзрийн тухай ярих ч юм биш. Эпсомд Дайби өдөрт давхиад очилд. Тэгвэл англи тоглоом ямар шоу хэмжээнд байдаг талаар жаахан төсөөлөлтэй болно. Тэнд тоглоом гэдэг үгэнд төдийл нийцмээргүй юм болдог. Адуу гихч сайхан адгуусыг хайрладаг буянтай спортын тухай ярил л да. Эленцгийнх нь буянтай байхад морьны уралдаан бүрд хэдэн мянга түм бумаар нь мөрийцдэг. Гоо сайхны талаар юу ч төсөөлдөггүй өөрийнхөө өрөөсөн дугуй болсон завхаа хүүхнүүдэд дагуулан эрдэг ловерчин мэгчдийг бодоод үзэлдэ. Тэнд цугласан олны дунд гагцхүү адуул буянтай сайхан харин түүнийг тойрон бүжгэнсэн хүмүүс шиг адгийн амтан хаан ч үгүй бил. Үгүй ээ. Ухамсарт англи орон минь мөрийтэй тоглоомын талаар чи босад үндэстэнд зөвүүлгөр үзүүлж чадахгүй ээ. Энэ нүглээс ангиж ирсэн хэмээн боддог ч ташаарл юм. Альва өөр оронд байдгаас хавьгүй олон мөрийчин өөрөнд чинь би. Морьнийл мөрийчид шүү дээ гэж та мэдгэх хүн байв. Ил уралдаан уг чанартай буянтай наадам боловч хамгийн арчаагүй цусар бялангач адгийн амтан цуглардаг мөрийцдэг гэдгийг би зоригтой батлал. Мөрийн газар архны мухлагаар ээлжлэн орж гарсан тохо цоорхо ховт сүмсэж өсгий нийлэгдсэн гуталч ирсэн тэр мөрийчт Ковентри гудамж Хаймакад захын өнцөг болонд эргэлдэн холхих хагаад олцгайсан царай төрхөн мөнхөд өлөн явдаг тасыг санагдуулна. Уг тоглоомын мөн чанараас болоод тухайлбал мөри алтчих бол төлөх баталгаа хомс эргэлзээтэй байдаг учраас айж хулчийнхэн зүйн хэрэг ачи. Тэдний дэргэд бол шоо орхидог зоримог тоглоомчин баргал буянтай хүн юм. Зааны асан шоо ганц удаа орхихийн тулд эцсийнхээ алтан унцыг шиддэг хэнэггүй испанер хөзөр эргүүлэх тоолндоо тун их зүрх гарган азаа сорж алтан дублон тавьж монте тоглодог мексикэр бас байна. Тэд үнэхээр хорхойсон улаарч тоглодог. Гэтэл Браун, Смит, Джонс нар тийхүү улаарч хорхойсох боломжгүйгээр үл барам тийм хүсэлж үгүй билээ.
Мэргэжлийн мөрөчдөөс Миссисипийн анчид хамгийн томруун сайхан тоглолтгонч байж ч магадгүй. Тэдний дэгжин хэнцэр хувцсныг бэдээр нэгэнт дурцснаас гадна байр төрхт нь Хүлэг Баатарын эрхэмсэг чанар цохолзаад байснараа бусад тоглоомчдоос ялгарч байсныг ч хэлсэн бэлээ. Гал дүлтэй залуу насандаа тэр эрхмүүдээс нэлээд хэдтэй танилцах завшаа надад тохиолдсон бөгөөд тэднийг магтахгүй байж үлч чадна. Энэ нь Британий номлолд таарахгүй нь мэдэж боловч тэдний дунд гой сайхан сэтгэлтэй хүнч байдагсан. Нийгэмд гадуурхагдсан ч гэсэн хүн чанараа алдаагүй уужим дотортой буянтай сайн хүнч олон байлаа. Миний дүрслэн өгүүлсэн өрнөдийн анчидтай төдийл адилгүй Чорли хайчер нар байна л та. Гэхдээ тийм хүн ховор Мерсер үзэгдэх нь лавтай химээн би итгэдэг. Америкийн тоглоомын талаар хэдэн үг дүрдээ. Америкийн нэгдсэн улсын жинхэнэ үндэсний тоглоом бол сонгуул юм. Орон нутаг улсын хэмжээний альва сонгуулийн үеэр Англид морин уралдаанд мөрөйддгөөс өрцгүй их ээхэн хэмжээний мөрий тавих асар их бололцоо гардаг аж. 4 жилд нэг удаа болдог ерөнхийлөгчийн сонгуулийг Америкийн даби өдөр гэж болно. Сонгуулийн үеэр хичнээн их мөнгө гар дамждаг ямар их хэмжээний мөрий тавьдгийг төсөөлөх үе бэрх. Тэр мөрөний тооцоог гаргах юм бол нэгдсэн улсын хамгийн их гэгээрсэн иргэн хүртэл мэл гайхах бизээ. Сонгуулийн үеэр нэгдсэн улсыг даяар нь хамардаг хээрхлийг гадаадын хүн ойлгохгүй. Альва нэр дэвшигдсэн хүн сонгуульд ялах хэсэх нь ахуй амжирганд нь бараг нөлөөлдөггүйг хэн хүнгүй ерөнхийдөө мэддэг улсад үүний учрыг тайлбарлахад хэцүү юм. Үнэн дээр өрсөлдөж буй намуудын урам зориг ялсан намын гишүүд төрийн албан тушаалыг хуваалцах талаар тавьсан хамгийн том бооцоо тэргүүднээс үүдэн сонгуулийн үр дүнг сонирхон ажиглдгийг ямар нэгэн хэмжээгээр тайлбарлаж болох авч бүхэлд нь тайлбарлаж чадахгүй. Харин ч тоглоом дулаарн шундагтай адил мэт надад санагддаг. Хоёр хүн дутмаас бараг нэг нь ерөнхийлөгчийн сонгуульд заавал мөрий тавьсан байхад нэг ээрч цогсохгүй хэд хэдэн янзын бооцоо тавьсан байдаг. Тэгэхээр сонгууль гэдэг бол дээд доод баян ядуу бүгдийг хамарсан жинхэнэ үндэстний тоглоом юм. Харин сонгуульд мөрий бооцоо тавихыг гутамшиг гэж үздэггүй. Үүнийг мэрэгжлийн мөрийтэй тоглоомд оруулдаг ч үгүй. Мөрийтэй тоглоомд бол хөзрөөр хамаг имийг шийддэг элдв төрлийн тоглоом орно. Шо, бильярд, ялангуяа бильярд маш их газар авч дэлгэрсэн. Нэгдсэн улсын бараг бүх тосхонд ялангуяа өмнөд өрнөд мужийн тосхонд бильярдын ширээ нэг нэгээр зогсохгүй заавал байдаг. Тун гарамгаа тоглодог хүн Америкчуудын дунд мондохгүй олон тааралдана. Лузианагийн кориолууд энэ тоглоомд толгой цогтөг ажи. Бас 10 мод химээх бөмбөг цогтөг тоглоом их дэлгэрсэн. Тосхон бүрд 10 модны талба бий. Гэвч бильярд 10 мод нь жинхэнэ мөрийтэй тоглоом биш юм. Харин бильярд 10 мод нь эвтэйхэн зуга. 10 мод нь сайн дасгал болдог ач. Хөзөр шо ялангуяа хөзөр тамирчдын гол зэвсэг болно. Америкийн мөрийтэй тоглоомчид Английн Вист, Кэри Бэйж, Францын Винтни, Рауже Нойр гих мэтэс гадна покер, юкер, долоо эргүүлэх зэрэг 9 шидийн юм тоглоно. Шон Орлеонд шо орхидог крапс, олон бөмбөлөг дугуй эргүүлдэг кане, лоте, рулет химээх тоглоомд кориолууд их дуртай. Нилээд урагшаа болохоор Испан Мексикуд бусад хөзрөөс дис ондоо монте химээх тоглоом наалддаг. Монте бол Мексикийн үндэсний тоглоом юм. Баруун өмнөд нутгийн тоглоомчид хүний мөнгийг тонших бүх төрлийн тоглоомоос фарог эрхэмлдэг бөлгөө. Энэ бол нэрнээс нь үзсэнчтер Испан гаралтай тоглоом юм. Үнэн чанартаа Монтегоос бараг ялгаагүй ба Шинэ Орлеонд испанчуудад дэлгэрүүлсэн нь эргэлзээгүй. Энд хинч бай, гадны ихч бай, ямар ч атуга Миссисипийн хөндийн хот суурнд бүр үндэсний тоглоом шиг болж. Фаро мэддэггүй тоглодоггүй хөзөрчин өрнөдөд нэг ч үгүй. Фаро бол зэгсэн хэлбэр тоглоом юм. Голгол зарчмыг нь товчхон дурдъя л да. Ширээг ногоон давуу юм бүү цэмбэр бүтээн. Ямар нэг өнгийн 13 хөзөр ялган аваад дээш харуулан хоёр игнэ өрнө. Байраас нь хөдлөхгүй тулд голдуу бүтээлэг дээр нааж тогтоодгоо. Хамрын тамхины савнаас арай томоохон дөрвөлжин хайрцаг хэрэгтэй. Хоёр толгой хөзөр яг багтах хэмжээний мөнгөн хайрцаг байдаг. Өөр төмөрлөгөөр хийсэн ч байж болно л доо.
Гэвч хөзөр таарх хүн хямд төсөр эдэр хийсэн хайрцаг хэрэглэхийг гутамшиг гэж үзнэ. Хайрцаг дотор хөзрөө хийгээд сугалж тараад гаа. Уг хайрцагийн дотоод зохион байгуулалтын нууцыг би тайлбарлаж чадахгүй. Тэр бол таглаагүй. Нэг болно онгорхоо түүгээр хоёр толгой хөзөр хийдэг. Хуруугаараа дарах бүрд дотор нь байдаг пүрштүүлхэж хөзрийг нэг нэгээр нь гаргана. Ийм хайрцаг зайшгүй чухал зүйл биш. Хайрцаггүй тоглочч болно л доо. Хайрцагт буй хүзэр үзэгдэхгүй тул ямар ч хүзрийг ар дээр нь тавьсан тэмдгээр ялгах боломжгүй учраас шударгаар тараахад тустай ажээ. Голдуу фаро тоглодог хүзэрчин бүхэн фарогийн гоёмсог хайрцагтай болохыг мөрөддөгөө. Хоёр толгой хүзрийг сайтар холиод хайрцагддаг. Тэгээд хүзэр тараах хүн хайрцагийг зүүн гартаа бариад баруун гарын эрхи хуруу гоцоолгон бэлтэж тоглогчдийн бооцоо тавьж тохиролцохыг хүлээн. Энэ тоглоомд хөзөр тарагч хүн бол таны ганц өрсөлдөгч юм. Тэр бол банкны эзэн бөгөөд таны хожлыг төлж алдсныг өвөртлөн. Ширээнд суусан тойрч зогссон хүмүүсээс хэн дуртай нь ямар ч хамаагүй хэмжээний бооцоо хэлж болно. Гэхдээ бүгдээрээ ганц хөзөр тарагчтай айл үзэлцэн. Ер нь ингэж тоглохын тулд хөзөр тарагч хүн нэгэн төрлийн хөрөнгө бэлтээ байж фарогийн банкнда ихэвчлэн хэдэн зуу хэдэн мянган долларын хөрөнгөтэй байдаг. Азн харьж банкн сүйрэх нь ховор боловч ийм явдал бас тохиолдно. Тэгж дампуурсан тоглоомчин дахиж сэхэл автлаа нэлээд олон жилиг барна л да. Банкны эзний дэргэд туслагч нь буюу мөнгө барьдаг хүн суудаг. Түүний үүрэг бол хожооны хасааг мөнгөөр сольж алдсан бооцоог төлдөг, хожсон мөнгийг цуглуулж авдаг гэж. Энэ тоглоомд хичнээн мөнгө зориулснаар нь ялгаж цагаан, улаан, хөхөнгөөр бутсан долларын чинээ зааны ясан дугуй хавт гайнуудыг мөнгөний оронд эвтэйхэн химэн хожооны хасаа болгон хэргэлдэг юм аа. Цаашид тоглохгүй гэсэн хүнд хасааны оронд зохих хэмжээний мөнгө өгнө. Фарод бооцоолох хамгийн энгийн арга гэвэл ширээн дээр дэлгэсэн хүзрийн нэг дээр мөнгө тавих юм. Нөгөө 13 хүзрийн нэгийг сонгох юм шүү дээ. Та тамга сонгоод дээр нь мөнгөө тавилаа гэж бодъё л дээ. Тэгэхэд хүзэр тараагч хоёрыг суглаад л азнас гин. Хоёр тамга шууд дараалан гарвал гүйцэн. Хожил шийдлээ гэсэн үг. Хоёр татхад хоёр тамга хамт гарвал банкны эзэн таны мөнгийг хожино. Харин хоёр удаа татхад эхний хоёр хүзрийн эцэс сүүлчийн хоёр хүзрийн эхнийх нь тамга гарвал та хожих юм. Тэгвэл та дахиад тамган дээр бооцоогоо хоёр дахин нэмэх юм уу? Эсвэл өөр хүзэр дээр бооцоо тавьж болно? Банкны эзэн анхны хүзрийг суглахаас өмнө та бооцоогоо дураараа өөрчлөх боломжтой. Таны тоглосон тоглоогүйг эс харгалзсан тоглоом үргэлжлэх нь мэдээж юм хэрэг. Ширээ тойрсон олон хүн хожилцсон оо. Ганц хүзэр дээр зарим нь нэг зэрэг хоёр, хоёроос ч илүү хүзэр дээр бооцоолдог учраас байнга л мөнгө өгч авалцсан. Хожооны хасаа торжигнож доллар жингэнэх дуу үл тасарна. Фаро тоглоход ямар ч ухаан чадвар зарахгүй. Гагцху сохор азл мэднэ. Тэм учраас банкны эзэн мөрий тавьж буй хүний аз эзэн яг л тэнцүү гэж та олон хүний нэгэн адил бодох биз. Гэтэл үнэндээ тийм ш. Банкны эзэнд нилээд ашигтай онцгой нэг арга ухаан зайлшгүй байж таарна. Эстигвэл фарогийн банк барих гэж хинт дурлах вэ? Заримдаа банкны эзэн аз нь орхиж балардаг боловч ялимгүй л тисэх юм бол таныг эцэстээ заавал залгиж сална. Ер нь Фаро Монте Крабсмитийн банкны эзэнтэй өрсөлддөг мөрийтэй тоглоомд тийм ашиг заавал байдаг юм. Банкны эзэн ч үүнийг нцаахгүй. Гэвч тэр өчүүхэн ашгийг хожсон хүнд төлөөд л дуустдаг юм гэж танд хариулна. Үнэхээр алдсна төлчихдгэн сайхан шүү. Миний би эсвэл хитвчээ хууц өлмүүлж эсвэл амраг бүсгүйгээ худалдаад авч хүрэх мөнгөтэй болохын тулд азаа сорхоор шийдсэн фаро гихч тоглоомын тухай товчхон өгүүлэхэд ийм байна. Таны сонсох сувг өгүүлж байна. 56 дугаар бүлэг. Фарогийн банка. Бид хоёр танхимд орлоо. Тогломид өрнөж байв. Ширээний нэг үзүүрт банк байна. Гэвч банка. Банкны эзэн ч үл үзэгдэнэ. Хэсэг хүн ширээ тойрон сууж бас олон хүн араар нь зогсон
давхар бүчээд бооцоо тавьж буй тоглогчдыг халхалчээ. Тэдний дунд суусан зогссон бүсгүй чүүтч харагдана. Цовоо, царайлаг шин маягаар дэгжин хувцласан баахан нүүрмгийн ирээгүй загнах нь хөнгөмсөг явдалтай хүүхнүүд болохыг илтгэн. Одоо тоглоом эд өрнөж байгаа гэж Дээ Отвил зөв хэлжээ. Мөрийцөгчдийн харц төрх бооцоо тавин зай завсаргүй үргэлж хөдлөх гар ясан хасаа торжигнах доллар жингэрэх дуу тасархгүй байгаа нь тоглоом их өрнөн явах гэрчилнэ. Ширээн дээр үлгсэн асар том дэнлүү тоглоомчдыг тодхон гэрэлдүүлнэ. Элбэг дэлбэг идээ ундаа өрсөн нэг том ширээ танхимын гол засчээ. Мах гахаан өөх хэл шанцаатай дахианы мах хавч дарс шарц болон элдв төрлийн ликорд үргэсэн галуун хүзүүд тэргүүтэн ширээг чимэглэн байна. Хүн хооллож хэргэлсэн аяг тавагч байхагаад хэн бугайн чаваад хэрглэж болох цэвэрхэн аяг тавг хутгах сэрэ бэлэн зихэстэй байна. Энэ бол үнэндээ үнгүй зог буюу хэн дуртай нь хооллож болдог ширээ юм а. Америкийн мөрийт тогломын газар ийм заншилтайч. Баян тансаг хоолунд бид хоёрын хорхойг хүргэсэнгүй. Бид хоолны ширээг өнгөрч шууд тогломын ширээг чиглэв. Гадуур нь тойрон зогссон хүмүүсийн мөрөн дээгүр өнгийн гарлаа. Яасан заяагүй юм бэ? Чорли хаачер хоёр сууж байх шүү. Тийм ээ. Тэр хоёр ловерчин Фарогийн ширээнд мөр зэрэгдсэн сууж байна. Гэхдээ мөрийцээгүй. Харин банкны эзэн туслагчийн хүнд түүргийг гүйцэтгэж байхан дэрэ. Чорли хөдсөртэй хайрцаг барьж хаачер баруун гартан суугаад урдаа баахан хасаа. Доллар үнэт цаас өрчээ. Тойрон суусан хүмүүсийн царайг хэсүүлэн хартал гахай махны худалдаачин маань бас байна. Ганцан жинсэн хүрэм, өргөн хүрээтэй цагаан бүрх малгайгаа өмссөн эдлэнгийн эзний дүр эсгэн ярьж хөөрөх бөгөөд тун зоримгоор бооцоо тавьж банкны эзэн банк баригч хоёрыг огт таньдаггүй мэт авирлан сууж байлаа. Дээ Отвил бид хоёр гайхаж тасран өөдөөдөөсөө харлаа. Эцсийн эцэст гайхах юу байх билээ? Фаро тоглох хүнд ширээн дээрээ ногоон бүтээлэг дэлгэж сайтар гэрэлтүүлэхээс өөр эрхийн бичиг зөвшөөрөлсөлт үл шаардагдана. Манай анчид энд гэртээ ороод ирсэн юм шиг л байгаа нэлт. Усаар зорцсон ч чанартай төр зүрийн зугаа зуны зугаалга болжээ. Одоо шинэ Орлеонд тэдний ажлын үлрэл эхэлсэн учир яаран буцаж ирсэн юмсан ч. Тийм болохоор энд суудгийг нь хараад гайхах юм. Гэвч би тэднийг хараад анхандаа балмагдсан юм аа. Дээ Отвилч бас сандрах шиг болсон. Эндээс явъя хэмээн Дээ Отвилт хэлэхээр завдан эргэтэл хурамч худалдаачны хэсүүл харц над дээр тогтоод. Хөөй залуу, сайн уу? Энд ирээ ёо гэж гайхсан янзтай хашгирав. Тэм шиг байна гэж би хайхрамжгүй хариуллаа. Зөвөө зөв. Би чиний бараг харахгүй нэ гэж бодсон юм. Ингэж чи хаачав ээ? Химэн хавиорын хамаг хүний анхаарлыг бид хоёрт хандуулмаар чанга дуугаар дотн танил шиг ирээ цэргүй хашигчин шалгаава. Би бие барьж тийхүү ичхүр санжуургүй аашлахт нь голоосо зэвүүдсэн ч эгдүүцлээ нууч. Би юу гэж эргүүлж асуув ба. Тийм ээ. Чухам хайчсан юм бэ? Таны санаа их зовоо юу? Оо үгүй үгүй үгүй. Үнэн дэч үгүй л дээ. Юун сайн юм бэ? Би хаан байсна танд хэлий гэж бодохгүй байна шүү. Миний өгсөн баахан хачин хариуг сонсоод хүмүүс нэрхийтэл хөөрөлцөнд давлуун занд худалдаачны омог жаахан дарагцсныг би ажиглав. За залуу минь. Чи нэг их эмзэглэх хэрэггүй биз. Би чамайг доромжилж гомдох гэгвээ. Харин чи гинэт алга болчихсон. Тийм биз дээ. Одоо фара тоглож азаа үзэхнү? Хэмээн үл ошиосон дайжгэлсэн өнг хосолсон дуугаар асуулаа. Магадгүй. Тэгвэл сайн байна. Энэ сайхан тоглоом шүү. Насандаа анх удаага тоглож байгаа мэн энэ. Аз из сольбсон ёстой л аз мэддэг гэд юм. Гэхдээ л би хожиж байна. Тэн үгүүлээ тоглоомоо анхаарч бооцоо тавих ажилдаа автав бололтой. Хөзөр шинээр таслах болж бидний яриаг сонсон төр сатаарсан хүмүүс хөзрүүд дээр өрсөн мөнгөн овоог дахиад л учиргүй анхааран сонирхож эхлэв. Чорли хаачер хоёр намайг мэдээжээр таньсан боловч нөхөрсгөр толгой төхөх төдийгөр таньсна мэдэгдвэ. Тэдний харц энд ирээ юу? Зүй те. Алдсан 100 доллараа авах гэж даагаа нэхэн биз те. Тэгжил таарна. Айлтгүй. Гэсэн санаа илэрч байв. Тэд үнэхээр тэгж бодсон бол үнэн байдлаас төдийл хол зөрсөнгүй. Миний би дотроо энэ сэтгэж байла. Би энд бас үзээд алдах юм бол
Фара бол хаан чалгаагүй айлах. Хөз рүү ингэж хувааж байхад булхаацсах боломж үгүй шүү дээ. Бооцоо тавихад булхаацсах боломжийг хаан гэсэн үг. Хөзөр тараагч хөзөр суглахтаа залил чадлаа гэхэд тоглож байгаа олны нэг нь алдахад нөгөө нь заавал хожно. Тэгэхэр би чорли хаачргуй нартай үзэлцвэл өөр хүнтэй тогсноос дээр юм. Би хожчхол энэ эрхмүүдээс даага нэхлэгээд сэтгэл дөйг болно. Энд тоглын эрхмээ. Та юу гэмээр байна? Би бодож санснаа Кориол хөвөн шивнэн хилээд ингэж асуусан юм. Дэ Отвил миний саналыг зүйтэйгээд эндээс яваад хэрэггүй. Хаанч очсон азын тэнгэр яаж харах нь өөрчлөгдөхгүй гэвэ. Би ч санаа шулуудаж $5 алтан зоос гарган тамга дээр тавила. Банкны эзэн мөнгө баригч хоёрын хинэнч миний бооцоог нэг нүдээр тооч харсангүй. Мөнгөний хайрцагт нь 10-20, тэр ч бүхэл 100, 100 мянгаараа орж гарч байдаг тэр дойлцогсон хашир эрхмүүдэд $5 гихч юу шалах вэ? Чорли хөзрөө холоод мөрийтэй тоглоомчдын нэг онцлог чанар болсон. Хэнэггүй гөлийсэн царайгаар хөзөр сугалж эхлэвэ. Тамга гожлоо! Гэж хоёр тамга зэрэг гарахт нь нэг хүн зарлав. Эрхмээ! Та хожооны хасаа авах уу? Гэж нэг мөнгө баригч асуулаа. Би зөвшөөрсөнд голдоо. Тав гэсэн тоо бүхий улаан хавтгай ясан дугуй гаргаж. Миний тавтын доллар дээр тавьба. Би хоёуланган тамга дээр үлдээ. Дахиад хүзэр холж хоёр тамга зэрэг гарсанд нь би хожоод бас хоёр улаан хасаа минийх боллоо. Би дөрвүүлийг одоо нийтдээ $20 хэмжээтэй болсныг хэвээр үлдээлээ. Би энд зугаацах гэж ирээгүй. Шал өмнө зоригтой ирсэн бэл. Тэм учраас цаг дэмий алдаж болохгүй байна. Азийн тэнгэр нааштай байх хувьтай бол намайг дариухан л ивэмэр юм да. Чухам юуны төлөө тоглож буйгаа тодорхой ал гуурлан саатаж үлдэвчнэ. Бас ширээ тойрсон бүдүүлэг марзан хүмүүсийн дунд суухад нэм бэрх байла. Хөзөр сугалсаар дахиад хоёр тамга гарв. Энэ удаад би хожигдлоо. Мөнгө баригч ганц ч үг хийсэнгүй. Нөгөө хитэн хасаа алтан зоосыг хаман авч чийдсэн хайрцагтай хийлээ. Би төрөвчөө гарган $10 авч хатан хүзэр дээр тавив. Би хожлоо. Бооцоогоо хоёр дахин нэмж тавиад алтлаа. Дараа нь $10 хочсноо дахиад алтчихв. Энэ мэтэр нэг бол хасаа, нэг бол алтан зоос тавьж хожих алдах хосолсоор эцэстээ төрөвчөө гөвж сохор улаан зоосгүй хоцорвоо. Таны сонсох сувг өгүүлж байна. 57 дугаар бүлэг. Цаг бөгж. Би суудлаасаа босож Дэ Отфилд цөхрөнгөө баранхарав. Тогломын дүнг хэлхийн чихэрэг алга. Миний харснаас тодорхой байлаа. Бас Дэ Отфилд миний ард зогсоод тогломыг харж байсан тул бүгдийг нь мэдж байв. Эрхмээ. Явах уу да? Гэж би хэлсэнд байц хүлээж бай гэд миний шунаас барав. Яах юм бэ? Надад ганц ч доллар алга. Бүгдийг нь алдчихлаа. Бэнгэн гэдгийг мэдэх ёстой байсан юм аа. Энд одоо юугаа хийх гэсэн юм? Гэж би хүйтнээр төс тас хэлв. Тэрхэн өчид би бүх юмд игдүүцэн цохолдож байсныг нуух юм. Маргааш балархаа бодсноос гадна шин танил маань ариун сэтгэлтэн биш бололтой гэсэн хар өөрийн эрхгүй төрвө. Тэр тоглоомчдыг мэддэг нь намайг энд тоглох хэмээн зөвлөсөн нь онгоцон дээр тааралдсан анчадтай энд дахин нүүр учирсан жигтэй тохиолдол өөр нөхцөлд боловч миний хитвчийг мөн л нүдэрмэх зур хоосолсон гэд бүхий л явдал санаанд орч Дэ Отвиллийн өөдгүй санааг сэжиглэх хангалттай үндэслэл мэт бодогдвоо. Сүүлчийн яраанч зурсхийн орж ирв. Энэхүү жинхэнэ там руу намайг хөтлөн авчрах гэж юу хэллээ? Юу хийлээ гэдгийг нь санах гэд үзлээ. Гэтэл намайг тоглож гэж ятхаагүй. Харин ч эсэргүүцэж байжээ. Намайг тоглож гэж огт ятхаагүй. Тэр ч байдгүй. Нөгөө гурван эрхмийг ширээний ард сууж буйг хараад надаас дутуугүй бал магтсан шүү дээ. Гэвч тэглээгээд яах вэ? Гайхсан дүр үзүүлэхэд хэлбархан босов. Үгүй гих газаргүй. Дэ Отвилл маа намайг овчин молигдсан гахай махны худалдаачны нэг адил Чорли Хаачраба хов нийлүүлэгчдийн пүүсийн нэг этгээд чинь билүү. Хорсолтой үг аман дээр гарч өсхий дээрээ огцсон мэрэгэн хартал хамаг бодол гинт хямран бодлаад энд дүрснэ ухаарсан юм.
Кориол хөвөн миний нүрэд харан надаас арай намхан билээд бие барихыг минь хүлээн сайхан алаг нүдээр ширтэн зогсож байв. Сунгасан гарт нь нэг юм гялс хийлээ. Тэр нь төр өвч ачи. Торгомсог торны цаана алтан зоос гялцсан. Дээ Отфил алтан зоостой төр өвчө барьжээ. Мэ хэмээн мөнгөн хонх шиг жингэнсэн цээлхэн дуугараа өгүүлв. Би тойлгүй хичиж зүрх бацлав. Саяхан юу бодсныг минь тааварлсан бол одоо ичсэндээ миний нүр гинэт чавх шиг улаасны учрыг ойлгох байсан биз. Би ээрч төгдрөн арай хийж ам ангайлган. Үгүй эрхмэ. Та дэндүү уужим дотортой хүн юм. Би авч чадахгүй гэж хариулв. Аваав. Яагаад авахгүй гэж байгаа юм бэ? Авалда. Би гуй. Дахиад нэг аз үзчих. Сүүлийн үед таны азын тэнгэр харсан боловч нааш харж юмагад. Говьмтха тэнгэр шүү дээ. Мэ. Энэ төрөвчтэйг ав залуу минь. Эрхмэ. Үнэндээ би одоо яаж уучлаарай. Та мэдсэн болч би чадахгүй. Тэгвэл би таны өмнөөс тоглох болж дээ. Та энд яах гэж ирснэ санаач. Авророг санагтам. Ээ чавст. Сэтгэлийн гүнээс инхүү дуу алдснаас өөр хариу хэлж би амжсангүй. Кориол хөвөн тогломын ширээрүү тэр даруй очоод хөзөр дээр алтан зоос тавив. Би түүнийг гайхах бахтах хослон харж бас яах бол хэмээн сэтгэл түгшин зогсов. Ямар жижигхэн цагаан гар вэ? Хуруунд нь гялалзах эрдний чулуутай бөгж ямар сайхан юм бэ? Алмаз шигтгэтэй юм аа. Бөгжтэй гараараа хөзөр дээр алтан зоос тавих бүрд тогломчд чулууг нь алмаар ширтэх аж. Тэр бөгж Чорли хаачир хоёрын хараанаас мултарсангүй. Байс хийгээд л учиртай харц солилцоод авахыг нь би ажиглал. Хоёулаа дэ Отвилтэ тун ээлдэг харцсан. Их мөнгөөр бооцоо тавьсан учраас хүндэтгэлийг нь шууд хүлээсэн хэрэгэлдэ. Дэ Отвилийг хожиход хөзрийг нь ихэл хүндэтгэлтэйгээр зарлаж хожооны хасаа кичээнгүйлэн тоолж өгнөө. Ширээ тойрсон бүх хүнд Отвилийг шохоорхон харж бүсгүй чүл ирээгүй адтай нүдээр цоо ширтэн байлаа. Тэрхүү гялалтсан чулууны төлөө хэнэн ч наалдаад авахаас боцохгүй харагдана. Би өөрөө бооцоо тавьж байснаасаа хавьгүй ихээр сэтгэл зовнон хажуудан зогсож байв. Энэ нь ч уг чанартаа миний бооцоо шүү дээ. Миний төлөө тоглож байна. Тэр уужим сэтгэлд хөвөн миний төлөө алтан зоосоо тавьж азаа сорж байлаа. Би яах бол гэж төдийл удаан шаналсангүй. Дорхноо хожигдож дахиад л алдав. Миний оронд суугаад бас л аз гүйтчээ. Бараг бүх бооцоог мөнгө баригч хаман авч Дэ Отвил эцсийн зоосоо гаргаж тавлаа. Гэвч төдөлгүй бас л мөнгө баригчийн хайрцагт жингэнэн орхон тэр. Отвилэ, одоо явъя. Эндээс явъя. Гэж би гараас нь татаж дээрээс нь тонгон шивнэв. Гэтэл намайг огт хайхарсангүй. Харин энэ хэд хүрэх вэ? Хэд болох вэ эрхмэ? Хэмээн банкны эзнээс асуулснаа. Хүзүүнээсээ алтан осортой цаг амлталва. Би түрүүнд ингэх нь гэж харавсан учраас л бушуухан явцгаая гэсэн юм лт. Би авъя гэж дахин ятгаж гуйж говшаад талаар өнгөрлө. Дэ Отвил Чорлигоос хариу шаардан шалгаасаар бай. Цаадах нь амны зоргоор үг цацдаг эр биш бололтой. $100 болно. Цаг нь 50, гинж нь бас 50 гэж хэл. Үгүй ёроо гэж нэг хүн дуу алдваа. Илүү үнэтэй байлгүй яах вэ гэж өөр нэг хүн бутнал. Ширээ тойрсон нүнжгээ алдсан олны дотор бас ч хүний мөстэй хүн мэрсэр байжээ. Ер нь хулчихгүй зоримог алдаж байгаа хүнд талтай байдаг хойно Кориол залуу мөнгнөөсө хахацсах бүрийд өрөвдөн халаглах дуу байн байн сонсдож байв. Тэмээ, энэ цаг гинж хоёр илүү үн хөрн гэж ширээний өнцөгт сууга нэг хар хууцтай өндөр хүн дэмжив. Тун итгэлтэй шийдмэг хэлсэн нь Чорлид бараг тушаасантай адил болжээ. Би дахиад нэг харж болох уу гэд цагаа барьсаар суугаад Дэ Отвилийн зүг ширээ тэгнэн тэмүүлв. Дэ Отвил цагаа тэр лөвөрчөнд дахин өгсөнд авч тагийг нь сөхөд доторхыг нь шинж гарлаа. Тэр бол ихэл дэгжин цагаагаад голдуу хадагтай нарын хэргэлдэг гинжин оосартай ажээ. Чорлигийн хэлснээс хавьгүй өндөр үнэтэй нь илэрхий боловч гахаа махны худалдаачин шал өөр саналтай байв.
150 доллар гэдэг ч чамлахаар мөнгө биш. Эх юм шүү дээ. Иймэрхүү зүйл ямар үнэтэй байдгийг би хувьдаа мэдэхгүй боловч 150 гэдэг ч энэ цаг гинж хоёрт пот хийсэн үн гэмээр байна. Хэмээн худалдаачин үгээ сунжруулан өгөл. Юу гэсэн үг вэ? 200 хүрэн шүү. Чолоог нь харалтаа. Гэж хэд хэдэн хүн ам булаалдан эсэргүүцлээ. Чорли маргааныг даруй тасалж. За за. Миний хэлснээс илүү үн хүрнэ гэж би бодохгүй байна. Эрхмэ. Гэвч та алдсан хідэ эргүүлж авах хүсэлтэй байгаа хойно. Оосрыгч нь хамттан 200-аар үнлээ. Болох уу? Тоглё. Гэсэн ганц үгээр хариулаад хорн буцалсан кориол хөвгүүн маань цагаа хөзөр дээр тавилаа. Энэ удаад Чорли төвөггүй хочлоо. 6. 7 хөзөр суглаад л цагийг навчих. Энэ хэд хүрх вэ? Дээ Отвил хуруунаасаа бөгжөө мултлан хөзөр тараагчийн шунан гялалтсан нүдэнд барьлаа. Энэ удаад би дахиад л хориглоод дийлсэнгүй. Нэгэн дулаарсан кориол хөвүүнийг хичнээн ятгаад нэмэргүй ачээ. Тэр бол алтан дээр алмаз суулгасан, нарийвчлан хэлбэл олон жижиг алмаз шигтгсэн бөгж ачээ. Нөгөө цагшиг нь бас л эмэгтэй хүний бөгж байв. Энэ цусын залуу их баян хүүхэнтэй байж таарна. Үүнийг алдчихвал өөрийг бэлгэлэх биз. Гэхмээр хорон үгнүүд жиг жуг гэлцэх нь чих дэлсэн. Бөгж үнэхээр үнтэйд бололтой. Чорли баахан сонжсны эцэст 400 доллар тавиг л. Гэтэл нөгөө хар хуудсад өндөр ир дахин оролцож 500 хүрнэ гэсэнд тойрсон хүмүүс ч дэмжсэн болохоор банкны эзэн зөвшөөрөв. Эрхмээ та хасаа авах уу? Эсвэл нэг мөсөн бооцоо тавих уу? Гэж Деотвилес лавлсанд нэг мөсөн тавья гэж хариулва. Болохгүй, болохгүй. Хэмээн Деотвилд талтай хэдэн хүн зэрэг хашгиралтал. Нэг л бооцоо тавина. Тамх дээр тавьчих. Гэж Деотвил эрс шийдэмгэр хэл. Таны ийл дур. Хэмээн Чорли хэнэггүй хүйтнэр хариулаад бөгжийг нь эзэнд нь эргүүлэн өгөв. Деотвил савхан цагаан хуруугаараа бөгжийг аваад тамаг гүзрийн голд тавив. Нэг мөсөн ганц бооцоо тавьчи. Бусад хүн туйлын их сонирхон шохорхсон учир бооцоо тавилгүй харцгав. Чорли хөзөр сугалж эхэллээ. Хөзөр суглах бүрийг цөмөөрө учиргүй тогтлон хүлээв. Учир битүүлэг хайрцгаас тамаг, туг, дадрын өнцөг цохо мөгц хүмүүсийн сэтгэлийн хөөрөл туйлдаа хүрч байл. Хоёр тамаг дарааллан гарахгүй нийлээд дутлаа. Ийм их бооцоо тавьснаас хожлон тодорхойгүй сунжрах бит санагдчих байв. Тексэр сая нэг тодорхой болов. Бөгж цагны араас явлаа. Би Деотвилийн гараас татаж ширээнээс холдолов. Энэ удаад юу ч үгүй хоосорсон учраас намайг дуулгавартай дагсан юм. За яад юм бэ? Гэж кориол хөвүүн танхимаас гарахтаа өгүүлснээ. Гэнэт дуун хувирч. Өө яана. Таны Аврорагийн хэрэг явдал яах вэ? Хэмээн халаглав.